За 483 агаар урлагчийн цэнгэлэлтийн ажиллагаа. За галтрэгний гол хоолойгоос ирсэн даралттай агаар шүүрээр дамжаад шүүр төрөөр шүгдээд эхний хэсэг нь нөөц цаавыг, хоёр дахь хэсэг нь агаар урлагчийн хөндийнүүдийг цэнэглэж дараагийн тоормсолд бэлтгэдэг. За шүүр төрөөр шүгдсэн даралттай агаар ерөнхий хэсгийн 1.3 мм-ийн нарийн нүхээр дамжаад үл хуцаах клапан дээш нь өргөж нөөц цаавыг цэнэглэнэ. За нөөц цавны агаарын даралт гол хоолой агаарын даралтаа тэнцэх гişинд үл хуцаах клапан буцаж хаагдана. За үүнтэй нэгэн зэрэг шүүл төрөөр шүүгдсэн даралттай агаар гол хоолойн хэсгийн гол хоолойн хөндөд орно. Гол хоолойн хөндийн агаарын даралт нэмэгдснээр хөрц хотоож тавгнууд баруун тийш шилжинэ. За ингэснээр гол хоолойн хөндөд байгаа даралттай агаар буцаах клапангийн суудлын 2 мм-ийн 6 нүх тавгны чиглүүлэгчийн шилбэдэх 1 мм-ийн 2 нүхээр дамжаад пүлгүнжирийн 2 мм-ийн сувгаар орж пүлгүнжирийн 0.7 мм-ийн сувгаар дамжин альсын дэглэмийн хөндийг цэнгэлнэ. За альсын хөндийн байгаа даралттай агаар пүлгүнжирийн доод талын 0.7 мм-ийн сувгуудаар дамжиж золотгийн хөндийн 1, золотгийн хөндийн 2, золотгийн хөндийн 3-ыг цэнгэлнэ. За золотгийн хөндийн 3-т орсон даралттай агаар ерөнхий хэсгийн поршингийн цөнгийн их биедэх 0.5 мм-ийн нүхээр 6 литрийн багтаамжтай ажлын хөндийг цэнгэлнэ. За золотгийн хөндийн агаарын даралт 1.5-аас 3.5 атмосфер болж нэмэгдэх үед золотгийн хөндийтэй холбоотой байгаа алхуур ажиллагааны клапангийн доод хөндөд агаарын даралт бий болж улмаар алхуур ажиллагааны клапанд дээш суудлаасаа хөндөрч хэрэгцснээр гол хоолойн хөндөд байгаа даралттай агаар 0.9 мм-ийн сувгаар 2 дахь замаар золотгийн хөндийнүүдийг цэнгэлнэ. За ажлын хөндийн агаарын даралт 2-оос 3.5 кг/см² болох үед альсын дэглэмийн хөндөд агаарын даралт бий болж альсын дэглэмийн өрц баруун тийш шилжиж суудлаасаа хөндөрнө. Ингэснээр альсын дэглэмийн суудлын 0.6 мм-ийн нүх нээгдэж золотгийн хөндийгөөс 2 дахь замаар түргэвчилсэн байдлаар ажлын хөндийг цэнгэлнэ. За бүх төрлийн тоормсын дараа цэнэглэлтийн ажиллагаатай нэгэн зэрэг тоормсын султтай ажиллагаа зэрэг явагддаг. За тоормсын гол хоолой хөндийн агаарын даралт нэмэгдснээр өрц цогтоож тавгнууд баруун тийш шилжинэ. Ингэснээр пүлгүнжирийн 0.7 мм-ийн төгсгөлүүд альсын дэглэмийн манжетны хоёр талд гарснаар ажлын хөндөд байгаа илүү даралттай агаар золотгийн хөндөд ордог. Ингэснээр ажлын хөндий болон золотгийн хөндийн агаарын даралт тэнцснээр ерөнхий поршин өөрийн бүсний хүчээр зүүн тийш таганд тултал шилждэг. За ингэснээр ерөнхий поршингийн хуваарлах шилбэнд байрлах тоормсын клапан тэгшдэх поршингийн тулгуураас хөндөрснөөр тоормсын цилиндерт байгаа даралттай агаар тоормсын хөндөөгөөр дамжин тэгшдэх поршингийн тулгуурын 2.8 мм-ийн нүхээр атмосферт гарч тоормсын суллалт явагддаг. За 483 агаар хуваарлагчийн алтны тоормсын ажиллагаа. За галтрэгний гол хоолойн даралтыг алтны тоормсын эрчмээр бууруулахад гол хоолойн хөндөд байгаа даралттай агаар шүүл төрөөр дамжин гол хоолойн агаарын хамт машинчин кранаар атмосферт гарч даралт буурдаг. За ингэснээр гол хоолойн хөндийн агаарын даралт буурснаар золотгийн хөндийн илүү даралтын хүч болон тавгны буцаах бүршний хүчээр өрц зүүн тийш хотоож тавгнууд зүүн тийш шилжинэ. За үүнтэй нэгэн зэрэг төлөвч пүлгүнжирийн нэмэгдсэн нэг алтын клапан түлхэн нээдэг. За золотгийн хөндөд байгаа даралттай агаар тавгны 1.2 мм-ийн 3 нүх
нээлттэй байгаа бүлэмжийн сувгаар дамжин нэмэгдэл цэник алдалтын калапангаар орж нэмэгдэл цэник алдалтын сувгаар дамжин хуваарлах шилбэний цөнгийн 1.6 мм-ийн 8 нүхээр орж тоормосын хөндөөгөөр дамжин төгсдөх боршингийн тулгуурын 2.8 мм-ийн сувгаар атмосферт гарч цэник алдуулдаг. Золиодгийн хөндийнүүдийн агаарын даралт буурснаар ажлын хөндийн илүү даралтын хүчээр ерөнхий боршин аажмаар баруун тийш шилжинэ. Золиодгийн хөндийнүүдийн агаарын даралт 0.5 атмосферээр буурах үед ажлын хөндийн илүү даралтын хүчээр ерөнхий боршин баруун тийш 7 мм шилжиж ингэснээр хуваарлах шилбэний эхний 2 манжид хуваарлах цөнгийн 1.6 мм-ийн 8 нүхийг тоормосын хөндөөгөөр тусгаарлаж нэмэгдэл цэник алдалтын сувгад таслагдаж нэмэгдэл цэник алдалт явагдахаа болно. Энэ нэгшинд нэмэгдэл цэник алдалтын сувгтай холбоотой байгаа алгуур ажиллагааны калапангийн өрсөлдөний дээд хөндөд агаарын даралт бий болж алгуур ажиллагааны калапан доош суудаг. Ингэснээр гол хоолой 0.9 мм-ийн сувгийг хаадаг. Ингэснээр гол хоолой хөндийн агаар болон золиодгийн хөндийн агаарууд харилцан солилцох замыг хааснаар тоормосын ажиллагааг идэвхжүүлж өгдөг. Хэрв машинч гол хоолойн даралтыг 0.5 атмосферээс ихээр бууруулан тоормос хийсэн үед машинчийн кранаар атмосферт агаарын даралт үргэлжлэн гарч байгаагаас гол хоолойн хэсгийн гол хоолойн хөндийн агаарын даралт буурна. Ингэснээр золиодгийн хөндийн илүү даралт болон гол хоолойн хөндийн даралтын зүргэн дээр өрт цотоож тавгнууд дахин зүүн тийш шилжилт хийнэ. Ингэснээр нэмэгдэл цэник алдалтын калапангийн түлхэгч атмосферын калапанг түлхэн нээж өгдөг. Ингэснээр золиодгийн хөндөд байгаа даралттай агаар атмосферын 0.9 мм-ийн сувгаар атмосферт гардаг. Энэ үед золиодгийн хөндийн агаарын даралт гол хоолойн хөндийн агаарын даралтаас төрүүлж буурах нөхцөл үүсдэг боловч үүнийг буцаах калапан зохицуулж өгдөг. Цэник алдалтын явцад цэник алдалтын хөндийн сувгийн агаарын даралт бага болсон үед гол хоолойн агаарын даралтын хүчээр буцаах калапангийн манжид суудлаасаа хөндийсэн байдаг. Ингэснээр гол хоолойн хөндийн агаарын даралт буцаах калапангийн суудлын 2 мм-ийн 6 нүхээр золиодгийн хөндийн агаарын даралттай холилдон атмосферт гардаг. Золиодгийн хөндийнүүдийн агаарын даралт буурснаар ажлын хөндийн илүү даралтын хүчээр ерөнхий поршин баруун тийш шилжинэ. Ингэснээр хуваарлах шилбэнд байрлах тоормосын калапан тэгшидэх поршингийн тулгуурт түлхэгдэн нээгдэж нөөц цаавд байгаа даралттай агаар хуваарлах цөнгийн 3 мм-ийн 4 нүхээр тоормосын хөндөөгөөр дамжиж тоормосын цилиндрт даралттай агарыг оруулна. Галт тэрэгний сүүлийн хэсэгт байрлаж байгаа вагонуудын агаар хуваарлагчийн цэник алдалт удаан хожуу явагддаг тул хуваарлах цөнгийн 3 мм-ийн 4 нүхээр нөөц цав тоормосын цилиндртэй удаан хугацаанд холбоотой байдаг тул тоормосын цилиндрийн агаарын даралт өсөж толгойн хэсгийн вагонуудтай ижил болдог онцлогтой. Тоормосын цилиндрт буюу тоормосын хөндөд орсон даралттай агаар дэглэмийн механизмын бүшний хүчнээс их болох үед тэгшидэх поршин баруун тийш шилжиж ингэснээр тоормосын калапан хаагддаг. Ингэснээр агаар хуваарлагч маань хаалттай байдалд шилжинэ. 483 эм агаар хуваарлагчийн яаралтай тоормослтын үеийн ажиллагаа. Галтрын гол хоолойн даралтыг 1 секундын турш 0.8-аас 1 кг/см хүртэл хурдтайгаар тэг болтол бууруулахад гол хоолойн хөндийн агаарын даралт шүүлтүрээр дамжин огцсон буурч атмосферт гардаг.
За ингэснээр гол хоолой хөндийн агаарын даралт буурснаар зоолотикийн хөндийн илүү даралтын хүчээр өрц зүүн тийш хотоож өрц тавгнууд зүүн тийш эцсийн байдалд тулд шилждэг юм. За ингэснээр атмосферын калапан, нэмэгд цэник алдалтын калапан, буцаах калапангийн манжет суудлаасаа хөндөрч зэрэг нээгддэг. За ингэснээр зоолотикийн хөндийн агаарын даралт болон гол хоолой хөндийн агаарын даралт буцаах калапан, нэмэгд цэник алдалтын калапан, атмосферын калапангаар дамжин атмосферт гардаг. За ингэснээр зоолотикийн хөндийнүүдийн агаарын даралт огцон буурснаар ажлын хөндийн илүү даралтын хүчээр ерөнхий поршин баруун тийш тултал шилждэг юм. За ингэснээр хуурлах шилбэнд байрлах тоормсын калапан тэгшдэх поршингийн тулгуур түлхэгдэн нээгдэж за нөөц савнаас тоормсын цилиндерт даралтаа гараг оруулж өгдөг. За яаралтай тоормсын үед нэгдүгээр шатны цэник алдалт явагддаггүй. За иймээс яаралтай тоормсдын үед тоормсын цилиндер бүрэн дүүрэх хугацаа нь алтны бүрэн тоормсдын үеийнхээс 10 орчим секундээр бага байна. За 483 эм агаар хурлагчийн хаалттай байдал. За тоормсдын дараа агаар хурлагч хаалттай байдал шилжсэн үед гол хоолой хэсгийн нэмэгдэл цэник алдалтын калапан хүлэмжрийн бүсний хүчээр түлхэгдэн суудлаасаа хөндөрч онхорхоо үлддэг. За гол хоолой хэсэг хаалттай байдалд шилжсэн үед за зоолотикийн хөндийн агаарын даралт 1 минутын туршид 0.25 кг/см²-т даралттай агаар айжим алдагдахад за гол хоолой хөндийн даралтын хүчээр өрц ялимгүй баруун тийш хотоож шилждэг юм. За ингэснээр хүлэмжрийн 0.7 мм-ийн 2 суугт асын дэглэмийн суудлын манжетны хоёр тал гардаг. За ингэснээр зоолотикийн хөндийг асын дэглэлийн хөндийтэй холбож өгнө. За энэ үед ажлын хөндийн илүү даралттай агаар асын дэглэмийн хөндөөгөөр дамжин зоолотикийн хөндийн агаарын алдагдлыг нөхөнө. За зоолотикийн хөндийн агаарын даралт нэмэгдснээр өрц ялимгүй хотоож зүүн тийш шилжинэ. Ингэснээр буцаж агаар хурлагч хаалттай байдалд шилжинэ. Энэ үед ажлын хөндийн агаарын даралт ялимгүй буурах боловч энэ нь тоормос сулрах шалтгаан болохгүй. Тоормсын цилиндер бүрэн дүүрсэн үед тоормсын цилиндрийн агаарын даралт ямар нэгэн шалтгаанаар алдагдахад тоормсын хөндийн агаарын даралт буурч дэглэмийн механизмын бүсний хүчээр тэгштгэх поршин баруун тийш шилжинэ. Ингэснээр тэгштгэх поршингийн тулгуур тоормсын калапанг түлхэн нээснээр нөөц савны даралттай агаар тоормсын хөндөгөр дамжин тоормсын цилиндрийн агаарын алдагдлыг нөхөж өгдөг. За тоормсын цилиндрийн агаар болон тоормсын хөндийн агаарын даралт нэмэгдэж дэглэмийн механизмын бүсний хүчнээс их болох үед тэгштгэх поршин баруун тийш шилжинэ. Ингэснээр хуурлах шилбэнд байрлах тоормсын калапан буцаж хаагддаг. За агаар хурлагч хаалттай байдалд шилжсэн үед нөөц савны агаарын алдагдлыг гол хоолойгоос ерхий хэсгийн их биений 1.3 мм-ийн нөх болон үл буцаах калапангаар дамжуулан нөхөн цэнэглэж байдаг. Иймээс 483 эм агаар хурлагч нь шахагддаггүй тоормсын систем юм аа. 483 эм агаар хурлагчийн уулын дэглэмд тавьсан үеийн ажиллагаа. За агаар хурлагчийг уулын дэглэмд тавьсан үед асын дэглэмийн ударгын поршин бүснийхээ хүчээр асын дэглэмийн өрцийг суудалд нь нэгт шахаж өгсөн байдаг. За ингэснээр тоормсын суллалтын үед бүлүүнжирийн талын дэглэмд байгаатай адил бүлүүнжирийн 0.7 мм-ийн суугууд асын дэглэмийн манжетны хоёр талд гарсан байдаг боловч асын дэглэмийн суудлын 0.6 мм-ийн нүх нээгддэг бай. Ингэснээр ажлын хөндий болон зоолотикийн хөндийнүүд хоорондоо холбогдож чаддаг бай. За иймээс зоолотикийн хөндийн агаарын даралт нэмэгдэж ажлын хөндийн агаарын даралттай тэнцэх үед
ерөнхий Польшийн суллтын байдалд очдог тул агаар хууралагчийн суллтын хугацаа ойролцоогоор 1.5 дахин удаан болдог. За ажлын хөндөд цэнэглэлтийн үед орсон агаар тогтвортой хадгалагдаж чаддаг учраас сунгууруудуур замд давтан тоормослтын үед ажлын хөндийг цэнэглэх хугацаа хүлээлгүй дараагийн тоормосыг хийх боломжийг энэ нэглэлийн байдал олгодог. За 483 агаар хууралагчийн галтрэгний байдал. За агаар хууралагчийн бүх хөндий болон нөөц савны агаарын даралт гол хоолойн даралттай ижил болсон үед агаар хууралагч галтрэгний байдал шилжинэ. За энэ байдалд гол хоолойн хэсгийн алгуур ажиллагааны клапан дээш өргөгдөж нэгдсэн байдаг. За ингэснээр гол хоолойн хөндий болон золотгийн хөндий агаар 0.9 мм-ийн суугаар хоорондоо холбогдсон байна. Мөн ажлын хөндий болон ажлын хөндийн агаарын даралт асын дэглэмийн 0.6 мм-ийн суугаар асын дэглэмийн хөндийтэй холбоотой байна. Мөн ерөнхий хэсгийн цөнгийн их үйдэх 0.5 мм-ийн нүх нээлттэй байдаг. Бүгд нээлттэй байна. За галтрэгний аяллаа үед нөөц савнаас агаарын алдагдал гарсан тохиолдолд галтрэгний гол хоолойгоос 1.3 мм-ийн нүхээр дамжуулан үл уцах клапан дээш нь өргөж нөөц савны агаарын алдаглыг нөхөн цэнэглэнэ. Нөөц савны агаарын даралт гол хоолойн агаарын даралтаа тэнцэх хвшид үл уцах клапан буцаж хаагддаг.